цаг хэрхэн тохируулах вэ? 253. Одоо аа тэгэхээр тэрийг нөлчт юм штт. Нөлхгүй. Зүгээр л зүүн тиш юм шиг. Дээрээс хоёр дахь нь. Тэгэхээр баранд чиргүүлээд тэгээд нэг дар. Тэгээд хоёр дахь нь цаг тохируулах. Тэгэхээр баранд тиш нэг мушгаад канапын дээр нэг дарна. За одоо 7 цаг. Тэгэхэд нэг дараад эргүүлнэ. 13-д нэг дар цаг солигдсон. Цаг солигдлоо.